Хөдөө. Монгол Улсын засгийн газраас 2021 оны 1-р сарын 8-ны өдөр төр Улсын хурлд өргөн мэдүүлсэн захиргааны ерөнхий хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн хэлэлцэх хэсэг асуудлыг Улсын хурл 2021 оны 1-р сарын 14-ний өдрийн чуулганы 1-р уралдаанаар хэлэлцэж анхны хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр хууль зүйн байнгын оронд шилжүүлсэн билээ. Хууль зүйн байнгын орооны 2021 оны 2-р тогтоолоор дээр хуулийн төслийг байнгын орооны болон чуулганы 1-р уралдаанаар хэлэлцүүлэх бэлтгэл ажлыг хангах санал төгөлд боловсруулах үүрэг бүхий ажлын хэсгийг байгуулж ажлын хэсгийн аргачлал улсын хурлын гишүүн Сүхбаатар миний бий бүрэлдэхүүнд улсын хурлын гишүүн Мөнхбаатар Мөнх Өргөл Пүрэв Дорж Арднасэд Бэйн хамгуулсан нар болон холбогдох усад албан тушаалтнууд ажиллаа. Хууль зүйн байнгын ороо 2021 оны 6-р сарын 29-ний өдрийн хурлаанаараа хуулийн төслүүдийн хэлэлцүүлгийг явуулсан болно. Улсын хурлын 2022 оны 11-р сарын 10-ны өдрийн чуулганы 1-р уралдаанаар хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулах үед улсын хурлын гишүүн Мөнхбаатар Монгол Улсын засгийн газраас иргэдээс төрийн байгууллага албан тушаалтнаа гаргасан өргөдөл өмдлийг шийдвэрлэх тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг боловсруулж байгаатай холбогдуулан Монгол Улсын хурлын чуулганы уралдааны дэгийн тухай хуулийн 41-р зүйлийн 41-8 заасны дагуу хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг дахин явуулах гормийн санд гаргасныг уралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Хууль зүйн байнгын ороо 2022 оны 11-р сарын 22-ний өдрийн хуралдаанаараа хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг дахин явуулсан бөгөөд Монгол Улсын хурлын чуулганы уралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-ийн 10-р хэсэг заасны дагуу хуулийн төслийг зүйлбүрээр нь хэлэлцсэн болно. Хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулах үед Улсын хурлын гишүүн Мөнхбаатар захиргааны ерөнхий хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлтөд хамт өргөн мэдүүлсэн захиргааны эрх шүүхэд хяналт шийдвэрлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлд тусгай журмаар шийдвэрлэх маргаанд засгийн газар Монгол онхноос гаргасан шийдвэрийг оруулж байгаа үндэс шаардлагын талаар асууж хариулт авсан болно. Хууль зүйн байнгын орооны хуралдаанаар хуулийн төсөлтөд холбогдуулан ажлын хэсгээс гаргасан сандыг нэг үрчлэн хэлэлцэж дараах санал төгөлтийг 1-р уралдаанд танилцуулж байна. Үүнд иргэдээс төрийн байгууллага албан тушаалтнаа гаргасан өргөдөл гомдлыг шийдвэрлэх тухай хуулийн зохицуултыг төслөөс хасах. Иргэдээс төрийн байгууллага албан тушаалтнаа гаргасан өргөдөл гомдлыг шийдвэрлэх тухай хуулийн зохицуултыг төслөөс хасах санал дэмжигдсэнтэй холбогдуулан захиргааны ерөнхий хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хамт өргөн мэдүүлсэн. Иргэдээс төрийн байгууллага албан тушаалтнаа гаргасан өргөдөл гомдлыг шийдвэрлэх тухай хууль хүчингү болсон тооцох тухай. Монгол Улсын хурлын тухай хуульд нэмэлт оруулах тухай. Зар сурталчилгааны тухай хуульд өөрчлөлт тухай. Гайлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай. Монгол Улсын яамны эрх зүйн байдлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай. Мэдээллийн ил тод байдал, мэдээлэл авах эрхийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай. Нийтийн сонсголын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай. Олон нийтийн радио телевизийн хуульд өөрчлөлт оруулах тухай. Татварын ерөнхий хуульд өөрчлөлт оруулах тухай. Шилэн дансны тухай хуульд оруулах тухай хуулийн төслийг хууль санаачилгад нь буцаах. Хуулийн төслийн нэр томьёог зүйл хэсэг заалт хооронд болон холбогдох бусад хуулийн нэр томьёотой нийцүүлэх зэрэг болно. Захиргааны ерөнхий хуульд өөрчлөлт тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх байнгын орооны санал төгөлд зарчмын зөрүүтэй саналыг та бүхэнд хүргүүлсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ захиргааны ерөнхий хуульд нэмэлт өөрчлөлт тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх хууль зүйн байнгын орооны санал төгөлд зарчмын зөрүүтэй саналын томьёолыг хэлцэн шийдвэрлэж гээд та бүхнээс үсэе. Анхаарал тавьсанд баярлалаа.